За, өдрийн мэнд ээ манайхаан, өдрийн мэнд ээ. За, өнөөдөр бол манай сугалаан дээр яг нээлттэй байгаа Land 300, за Lexus IS 300 гэдэг автомашины танилцуулга live хийх гэж байна. За, та бүхэн минь орж ирээрээ. За, Land 300-ийн хувьд гэх юм бол манайхаан дээр ч гэсэн бичсэн байгаа, коммент хэсэгт бичсэн байгаа, сугалаа авах дугаарыг нь бол бичсэн байгаа. Дансны шилжүүлгээр авч болно. За, мөн Grand Lotto цэг мн-ээр авч болно. За, Land 300-ийн хувьд манай сугалаанд бол 30 мянган төгрөгөөр нээлттэй байгаа. 30 мянган төгрөгөөр нээлттэй байгаа. За, харин энэхүү Lexus IS 300 автомашины хувьд бол манай сугалаанд 1000 төгрөгөөр нээлттэй байгаа шүү. Та бүхэн маань сугалаа авахар бол Grand Lotto цэг мн. За, мөн хоёр автомашин маань хоёулаа өөр дансны дугаараар шилжүүлэг хийгдэж байгаа шүү. За, Land 300 гэхэд нэг өөр дансаар, за тэр Lexus IS 300 гэдэг автомашин бас тусдаа дансаар гэсэн үг ээ. За, өнөөдрийн хувьд бол энэ хоёр автомашинаа танилцуулах live хийнэ. За, энэ автомашины хувьд бол манай сугалаанд цоо шинээр орж ирсэн автомашин байгаа. За, манайх бол албан ёсны дилер Мөнх Адаагаас авсан 25 25 онтой тэг км гүйлттэй цоо шинэ энэ автомашин байгаа. За, энэ автомашиныг хэрвээ хожих юм бол за манай урамшууллаас гадна Мөнх Адаагийн албан ёсны Мөнх Адаагийн бас урамшуулал байгаа. Энд нь гэх юм бол тос солих үйлчилгээ, оношилгоо гээд бүгд хамрагдсан байгаа. За, 8 дугуйтай. Энэ хоёр автомашин маань хоёулаа өвлийн 4, зуны 4 гээд 8 8 дугуйтайгаа орж ирсэн байгаа. Яг одоо бол өвлийн дугуйг нь хийцэн байна. За, тэгээ сугалаа авахар бол Grand Lotto цэг мн-ээр эсвэл одоо дансны шилжүүлгээр авнаа. За, Land 300-ийн хувьд гэх юм бол 52 22 14 66 23 гэсэн. За, би бас энэ live-ныхаа дээд хэсэг дээр манайхаан юу юм бол бичсэн байгаа шүү. За, энэ хоёр автомашинаа бол танилцуулнаа. За, яг ингээд суудлын ингээ гялгар мялгартайгаа хэвээр байгаа. За, энэ ар талд гэх юм бол зуны дөрвөн дугуйг нь бол ингээ ард байгаа. За, одоогийн байдлаар бол яг юм гоё шаргал салаантой өөрийнх нь үндсэн өнгө болохоор асфальтын саарал өнгөтэй. За, энэ гялгар цаас мал бол авагдаагүй. За, шалавчны хувьд бол ийм цэвэрхэн ийм байна. За, энэ автомашины хувьд бол ийм байна. За, 30 мянган төгрөгөөр оролцох боломжтой манайхаан. Ерөөсөө 30 мянган төгрөгөөр оролцох боломжтой. За, харин энэ автомашины хувьд гэх юм бол манай алдарт 1000 төгрөгийн сугалаанд орж ирсэн автомашин байгаа. За, энэ IC 300 гээд сэр хоёр загвар нь. За, Lexus-ийн машин байгаа. За, энэ машиныг бол яг дөрвөн дугуй хөтлөгчтэй загвар нь бол маш ховор байдгийн байлээ. За, бид нар бол яг энэ дөрвөн дугуй хөтлөгчтэй загварыг нь оруулж ирсэн. За, энэ автомашины хувьд бол 1000 төгрөг та ерөөсөө хэдэн ч сугалаа авч болно. За, тэр Land 300-ийн сугалаа, за мөн энэ автомашины сугалаанаас нэг хүн ерөөсөө хэдэн ч сугалаа авч болно. За, энэ автомашины хувьд бол 2016 онд үйлдвэрлэгдсэн, 25 онд орж ирсэн ийм автомашин байгаа шүү манайхаан. За, ингээ сайхан харуулчихъя. За, харин Land 300-ийн хувьд гэх юм бол 25 25 онтой бүр цоо шинээрээ суудлын гялгар цаас одоо салоны хувьд ийм байгаа. За, эхлээд яг аль автомашиныг нь танилцуулах вэ? Та бүгд маань ер нь аль автомашины дэлгэрэнгүй мэдээллийг нь авмаар байна вэ? Аль автомашин илүү их таалагдж байна? За, мөн сугалааны мэдээлэл одоо юу хэрэгтэй вэ те? Бүгдийг нь бичээрэй. За, энэ ингээд давуу талтай зүйл нь гэх юм бол одоо эндээ ингээд одоо татагч одоо ингээд автомашины хэрэгтэй зүйл байдаг штэ. За, чи энийг ингэж за онгойлж чаддаггүй. За, энэний хувьд гэх юм бол одоо би ингээд онгойлгоод та нарт харуулсан. За, энэ дотор бол ер нь багц хэрэгслүүд нь бүгдээрээ байгаа. Энийг ингэж онгойлгоод байсан байгаа. За, энэ автомашины доод талыг сөхөхөөр бол ийм багажтайгаа өгнө гэсэн юм манайхаан. За, та энийг онгойлгоод өгөөч. Энэ дотор бол яг гоё багажнууд нь бүгдээрээ байгаа шүү манайхаан гэдгийг бас хэлье. За, энэ автомашин бол ерөөсөө л 1000 төгрөг, та 1000 төгрөгөөр хэдэн ч сугалаа авч болно. За, энэ дотроо бүх юм нь бол ингээд шинээрээ байгаа гэсэн ингээд чирэгч, татлага, за кардан данхраад юу гэлээ автомашин яг нөгөө яаралтай үед хэрэгтэй болдог. Бүх багажнууд нь бол яг эндээ орчихсон байгаа. За, багажны эзэлхүүний хувьд ч гэсэн ерөнхийдөө бол маш том юм байна. Ер нь бол жижиг машин гэхээргүй маш том юм байна. За, тэгээд ар талыг нь сөхсөн чинь бас ингээд багажнууд байна. За, манай сугалаанд ерөөсөө 1000 төгрөгөөр орж ирж байгаа. Энэ автомашиныг бол ер нь залуусын сонирхол гэж бас хэлж болох байх аа. За, суудлын бүрээсний хувьд гэх юм бол арьсан юм билээ. За, суудлын бүрээсний хувьд бол арьсан шүү манайхаан. Маш гоё арьсан бүрээстэй. За, ерөөсөө суудлын бүрээс мүрээс нь ямар санаа зовох зүйл. байхгүй. Энэ автомашины хувьд бол ийм байна. За, манай алдарт 1000 төгрөгийн сугалаанд орж ирсэн ийм автомашин байна. За, энэ дэлгэц, ингээ ухаалаг хөгжим. За, салоны хувьд бол ийм 2016 онд үйлдвэрлэгдсэн, 2025 онд орж ирсэн ийм автомашин байгаа шүү. Манай энэ автомашины хувьд бол за та одоо Ланд 300 танилцуулах уу? За, өдрийн мэнд манайхаа. За, эд мөнгөний оножин сугалаа явуулах албан ёсны зөвшөөрөлттэй, тийм ээ. За, сангийн яамны тусгай зөвшөөрөлттэй. За, мөн одоо хөрөнгийн биржид бүртгэлтэй буух эзэн буцах хаягтай Grand Systems-ийн за өнөөдрийн live болвол за үндэсний цэцэрлэг хүрээлэн дээр ирсэн хоёр машина та хэдтэй гоё сайхан харуулъя, тийм ээ. Машиныг унаад ирсэн байж энэ хоёр хөтлөгч нь. За, тэгээд одоо Land 300 бол 3 сарын 8-нд тодруулъя гэсэн зорилготой би та хэдтэй live аараа хэлээд байгаа, тийм ээ. 3 сарын 8-нд азтандаа өгье гэж байгаа. За, тэгээд Land 300 гэх юм бол 2025 онд үйлдвэрлэгдсэн, 2025 онд орж ирсэн. За, мөнх хадаагаас худалдаж авсан албан ёсны, тийм ээ. За, одоо Монголдоо автомашин борлуулдаг мөнх хадаагаас худалдаж авсан. За, ийм сайхан тэрэг байна. Манайхан бүгдээрээ мэдж байгаа байх. Тэгээд өнөөдөр бол одоо пүрэв гараг ажил төрлөн сайн байцгаана уу? Юу байцгаана? Гоё комментоо бичье. 30 мянган төгрөгөөр одоо Land 300 та болно гэдэг бол маш гоё шүү дээ, тийм ээ. Тэгэхээр та хэдэд маань юу гэж бодогдож байна? За, бүгдээрээ нэг сайхан аз давлгаа явъя. Аз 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 аз. Коммент бичье. За, гоё аз гээд бичье. Аз давлгаа явъя. Комментуудыг уншъя. Бүгдээрээ хаана байцгааж байна? За, мөн одоо мянган төгрөгийн маань одоо машин болох Lexus IS 300h. За, бүгдээрээ гоё аз дуудъя, тийм ээ. За, өнөөдөр бол сайхан нартай, сайхан дулаахан байна гадаа. Яалтчгүй ирж яваа цаг гэсэндээ сайхан болсон байна. За, тэгээд аз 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 гэж бичээрэй манайхаан гоё коммент бичье. Хаана юу хийцгээж байна? Би одоо маргааш студ дээрээсээ за топ фэнээ тодруулж бэлэн мөнгө өгнө. За, дээрэс нь хамгийн гоё одоо коммент бичиж байгаа нэг хүнийг бас тодруулж бэлэн мөнгө өгнө. За, тэгээд хамгийн их share хийсэн хүнийг бас тодруулж бэлэн мөнгө өгье гэж бодож байна. Тийм болохоор манайхан гоё коммент бичээд хаана юу хийцгээж байна. За, эд мөнгөний хонжин сугалаа явуулах сангийн яамны албан ёсны зөвшөөрөлттэй 10 гаруй компани байдаг. За, тэдний нэг болох Grand Systems-ийн за 3 сарын 29-нийг хүлээгээл байж гин да гэж байна. Аз аз за аз аз гэсэн хүмүүс гоё шүү. За, Тэмүүжин 3 сарын 29-нийг хүлээгээл байж гин да гэж байна. За, гоё. Ер нь бол яг хуу энэ Land 300 бол 3 сарын 8-нд ч тодруулчихдаг юм уу гэсэн бодол байна. Дүүргэлтээ харж байгаад та хэд маань сугалаагаа газ авчих юм бол юу хүн байх вэ дээ. Өнөөдөр маргааш 2 өдрийн дотор газ дүүргэчихье. Тэгээ машинаа эзэнд нь өгье гэж бодож байна. За, зуны дугуй нь харагдаж байна. Багаж бол сайхан зайтай. Зуны сайхан дугуйг энд тавьчихсан байна. Өвлийн дугуйг нь бол одоо машинд нь тавьсан байгаа. За, жигжид Инхбатар аз гэсэн байна. Аз эвэх болтугай. IS хэзээ вэ гэж байна. За, IS одоо нэг 10% дүүргэлттэй явж исэн да. Тэгэхээр ер нь бол газ дүүрчих юм бол тэгээд газ тодруулнаа л гэсэн үг. За, машины сайхан харуулъя. Машиныг харуулъя. За, бүгдээрээ нэг сайхан share давлгаа явъя тэхүү одоо. За, сая намайг зүрхээр болсон юм чи одоо жоохон share лэе. За, гоё share лээд share давлгааг хамтдаа явцгаая. За, машинаа сайхан унаад өнөөдөр бас гоё хөдөлгөөнд оролцууллаа. Гоё байна. Азийн машин шүү дээ. Та нарын минь машин. За, мундаг хамт олон шүү, амжилт гэсэн байна. Баярлалаа. Гоё коммент бичиж байгаад баярлалаа. Чамд бас аз хүсье. Амьдралд нь сайн сайхныг хүсье. За, нэг сайхан share лэе, share давлгаа явъя. За, бүгдээрээ ажил төрлөн сайн байцгаана уу? За, маргааш бол одоо студи дээрээсээ топ фэнээ тодруулж мөнгө өгье. Бэлэг бэлгийн дэд бэлэн мөнгөөр одоо топ фэнээ шагная. За, хамгийн их share хийдэг хүнийг шагная. За, дээрээс нь хамгийн гоё коммент бичдэг хүнийг бас шагная, тийм ээ. Монгол хүн бол амны бэлгээс аштын бэлэг гэж ярьдаг. Сайхан амны бэлэгтэй хүнийг бол бас тодруул шагная гэж байгаа. За, машины сайхан харуулад яваад байх юм бол манайхан гоё машин гоё одоо бас л цэмбийсэн амьтад байгааз. Яа. За, хэрхэн яаж оролцох вэ гэдэг мэдээллүүдийг та нартаа өгье. За, 30 мянган төгрөгөөр Land 300 машинтай болох боломжийг та нарт олгоё. Дээрээс нь 30 мянган төгрөгөөр хоёр өрөө байртай болох боломжийг олгож байна. Grand Systems-ийнхэн бол ер нь бас л галтай байна да. За, тэгээд мэдээж одоо зорилго нэгтэй, бүгдээрээ л одоо гоё азтан болъё гэсэн зорилготой, бие биендээ хөрөнгө оруулалт оруулъя гэсэн зорилготой ийм хүмүүс байгаа болохоор гайхалтай сайхан байна. За, тэгээ өнөөдөр одоо live үзэж байгаа хүмүүстээ бас live ын төгсгөлд гоё нууц мэдээллийг бас би задлаа гэж бодож байна. Тийм болохоор live тайгаа гоё хамт байгаарай манайхаа. За, 1000 төгрөгийн машин эхний одоо 13 дахь машинаа бид нар азтандаа өгөөд явуулсан. Хэнтий аймгийн Жаргалтхан сумаас болвол одоо нэг сайхан залуу маань хожоод Toyota CHR гэх машиныг аваад явсан. Арынх нь одоо залгаж орж ирж байгаа 1000 төгрөгийн машин. За, Lexus IS 300h full option загвар Сэр 2. Мэдээж 2016 оны 12 сард үйлдвэрлэгдсэн, 26 оны 2 сард Монголд орж ирсэн. Манай Grand Systems-ийнхэн бол одоо Монголд орж ирсэн энэхүү IS-ийг бол хайгаад байсан. IS-ийг хайсан боловч олдохгүй байсан. Харин одоо азаар та нар маань бол одоо авъя гэж зорьсон болохоор энэ машин буусан буулаа Grand Systems-ийнхэн авлаа гэж байгаа шүү дээ. За, аз аз гэсэн байна. Баталцээ, Өлзий аз гэсэн байна. Аз хүсье. За, тэгээд энэ сайхан машин бол ерөнхийдөө тав тухтай, аюулгүй жолоодлого. Ерөнхийдөө бол таныг одоо хол замд ч бай, Улаанбаатар хотод ч бай, аймаг сумд ч бай, унаад явж байхад бол ямар нэгэн аюул ослоос бол ер нь бол маш одоо сэргэмжтэй сэргийлдэг. За, одоо хол замд явж байхад урдуур янз бүрийн амьтан гараад ирэхэд автомат зогсолт хийнэ. Хот дотор явж байхад урд талын машин тулчлаа гэхэд автомат зогсолт хийнэ. За, ухарж явах үедээ бол одоо 8 талын саад мэдрэгчтэй. Мөн одоо хөндлөн ямар нэгэн ухарж явах үед одоо ингээ хөндлөн хүн гүйгээд гарах юм бол тэрийг мэдрээд автоматар зогсно, цагаан зураасыг бол мэдэрнэ, тийм ээ. За, маш гоё. За, тэгээ 2000 ерөнхийдөө бол энэ Lexus IS-ийг бол 2000-аас 2020 оноос 25 оны хооронд үйлдвэрлэгдсэн. За, Lexus болон одоо Toyota нарын гоё хамтарч хийсэн ийм гоё одоо машин байгаа. Тэгээд мэдээж батарей бол маш удаан батарейгаа барьдаг. 100 км 4.8-аас 5.3 литр шатахуун зарцуулдаг. За, тэгээд одоо залуучуудад унаад явхад тав тухтай, хотод унахад тав тухтай, стресс багатай, дуу чимээ багатай, гадны дуу чимээг бол дотор бол маш сайн тусгаарладаг тийм гоё машин байна. За, тэгээд одоо салон болвол тийм ээ. За, арьсан салонтой седан гоё ийм салонтой. За, тэгээ сахин суудалтай, арьсан суудалтай тий. Ингээд option бол маш гоё. Өрүүл дээрээсээ бүх тохиргоогоо хийдэг. Одоо жишээлэх юм бол энэнгээр ингээд одоо меню рүүгээ шилжиж ороод AUX, Bluetooth бүх юмнуудаа энэнгээрээ бол ингээд шилжүүлчихдэг тийм ээ. За, тэгээд саад мэдрэгч нь байна, ухарж явах үеийн тохиргоонууд байна. Араагаа өрүүл дээрээсээ сольж болно. За, тэгээд утсаараа ярьж болно тийм ээ. За, хөгжим юмнуудаа сольж болно. Өөрөө энэ чинь өөрөө машин маань өөрөө 110 вольтын цахилгаан гаргана гэхээр одоо бусад машинуудыг бодвол бас таны одоо утасны батарейг хүртэл нураахгүй гэсэн зорилготой байх нь ш. За, тэгээд дээд хурд нь 200 км цаг. Мундаг хамт олонд амжилт хүсье л гэж чинь тунгалаг мягмар. За, баярлалаа. Баярлалаа, баярлалаа гэж байгаа шүү дээ. За, ийм гоё машин байгаа. За, live ынхаа төгсгөлд гоё мэдээллийг задлнаа. Ёндоо, ёндоо л гэсэн байх шүү. Гоё байх шүү. За, тэгээ бид хоёр машинаа унаад ирсэн чинь өнөөдөр харин ёстой гоё өдөр байна. За, үндэсний цэцэрлэг хүрээлэнгийн одоо зүүн тийшээ хардаг нөгөө нэг гоё цэцэгтэй хөшөөнүүд чинь энд байж штэ. Энд аваад ирсэн. За, энэ Land 300-ийн азтанг энд гардуулж өгсөн ч баг гоё юм байна да. За, хэн ах уу? Хэн ах уу? Авах хүн нь одоо тэгэл энд ирээл машина авах нь штэ. Байнгын ивэ явдаг Гранд суглаад баярлалаа. За, бурхан ивээх болтугай аз аз гэсэн байна ээ. Аз ивээх болтугай ариуна ариуна. За, сайхан унаа байна л гэж. Тэгэлгүй яах вэ? Сайхан унаа шүү. Бид хэд бол өстой хайж байгаа, зорж байгаад авсан та хэддээ өгье гэж бодоод бид нар бол одоо манай Grand Systems-ийнхэн бол өгье гэдэг байгаа. Манайхан харин авах нь уу? Энэ одоо Land 300 бол явуулмаар байна. Эзэнд нь өгмөр байна. Эзэн нь унаад хөдөө гадаа хол ойр явна уу? А сая бас унаад ирэхэд янз юм уу? Тэгэл унж ирээл машинаасаа буугаал энэ тэр ирэх чи бас баавартай юм аа, баавартай. Юу ярих вэ? За, тэгээд бид бүхэн бол одоо маргааш топуудыгаа тодруулна. Топ фэнээ тодруулж гоё бэлэг бэлгэндээ бэлэн мөнгө өгье. За тэгээд лайк нь share азтангаа тодруулъя. За хамгийн их одоо share тодруулъя маргааш, тийм ээ. За хэзээ тохирол явагдах вэ гэж байна. Бямбад орж. За би болвол байна штэ. Хөтлөгч нь бол ерөөсө 3 сарын 8-нд өгчийл гэж зориод байна. Ерөөсө өгчийл дөө яас өгчий гээл. Тэгээ манайхан бол за тэгвэл харъя, чи өөрөө наадтайгаа гоё одоо азтангуудтайгаа тий та нартайгаа гяс яриад гяс одоо сугалаагаа борлуулчих тий. Тэгэх юм бол өгье л гэсэн хүмүүс зөндөө байна. Тийм болохоор би бол гяс машинаа бол өгмөөр байна. Тэгэхээр та нар маань гяс авмаар байна сугалаагаа. За энэ бол бас гялгар амьтан штэ. За энэнийг бол одоо 10% дүүргэлттэй явж байгаа. 1000 төгрөгийн машин бол газ дүүрдэгэ. Ирэх 7 хоног, тэрний дараа 7 хоног. Одоо болио л доо. Эсвэл 1000 төгрөгийнхөө машиныг 7 хоногт дүүргээл гаргая л та. Тэгвэл дүүрлээл бол 1-2 хоногийн дотор машиныг өгье. Би ерөөсөө өгье гэдэг байгаа шүү дээ. Та нар маань аваа. Бүгдээрээ авчгаа. Яаръя, яари, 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 яари. Ялангуяа иймэрхүү аз яндооны зүйл дээр сугалаан дээр болоод яарах хэрэгтэй шүү. За тэгээд азтан болъё гэж бодож байгаа хүн бол азын сугалаа худалдаж авсан хүнээс азтан болдог шүү дээ, тийм ээ. Тэгэхээр та нэг ямар нэгэн боломжийг өөртөө бий болгоо сугалаагаа худалдаад авчих. Тэгвэл одоо азтан боллоо доо. За маргааш одоо гоё студи дээрээсээ бас мэдээллийг хүргээд за топ пэнэ тодруулаад бэлэн мөнгө өгье. За share азтангаа тодруулъя. Коммент бичиж байгаа гоё хүнийг бас тодруулъя, тий. Одоо яагаад гэвэл олон улсын эмэгтэйчүүдийн баяр болох гэж байна. Мэдээж мөнгө санхүүгийн асуудал хэрэгтэй байгаа байх. Тийм болохоор та нартаа гоё бэлэн мөнгө өгье л гэж бодож байна. Яг уу тэгээд их ч гэсэн бага ч гэсэн хүний сэтгэл шингэж байгаа. Дээрээс нь бас ахуй амьдралд нь хэрэг болох байх. Нэг өдөр бөөндөө гараад нэг гоё хоол идэх ч юм уу те. Нэг тиймэрхүү зүйлийг хийгээсэй гэж бол бодож шүү та нартаа. За алай нэг зүрх явъя да. Лайк даръя, лайк даръя, лайк даръя. За энэ одоо бас ганган юм аа, ганган юм. Ээ. Ха. За илүү машин гоё байвал одоо нэг зүрхээр булаадахта энэ Ланд 300 зүрхээр булъя. Үү за зүрх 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 лайк зүрх зүрх гоё байна штэ манайх. Гоё байна, гоё байна, гоё байна. За ингээд хөтлөгч нь гоё тойроод. Би өөрөө л ойлгоод. За 2025 онд үйлдвэрлэгдсэн, 2025 онд Монголд орж ирсэн. За дэлхийд ерөөсө хаан ч яваагүй машин байгаа шүү. Lexus-ийн сугалаанд яаж хамрагдах вэ? Нэг сугалаа 1000 гэсэн нү гэж юм. За тэгнэ Бямбад оржоо. Lexus-ийн сугалаа нэг сугалаа 1000 төгрөгөөр оролцох боломжтой. Land 330 мянган төгрөгөөр оролцох боломжтой. За миний Бямбад орж би чамд гоё тайлбарлаад өгье. За зүрхээ дараад лайкаа дараад байгаарай. За тэгэхээр яаж оролцох вэ гэхээр машиндаа суу идэх хоёул. Арай хүйтэн байл. Гар дарцнаа ч нөө. За машин дотроос нэг мэдээлэл авчих. Ахыгаа цүнхийг хоош тавьчих. Аа. Ти ти ти. Йоо ёо хөлтөч. За одоо тайлбарлаж өгнө. Манайхан байж байгаарай. За сайхан шударга сугалаа явуулж байгаа хамт олонд амжилт гэж энэ Бямба. Баярлалаа, баярлалаа, баярлалаа. Мэдээж бид нар ч одоо шударгаар л явуулдаг шүү дээ. За ингээд тавьчвал харагдах нь бид хоёр. За харагдах юм байна. Аа ингээд тавьчих, ингэж байгаа л ороод явчих тэ. Ай. За би мянган төгрөгийн За тэг. автомашинаа танилцуулъя. За Lexus IS 300 гэдэг автомашин байгаа. За энэ болохоор сэр 2 загвар шүү. За хэрвээ та одоо энэ автомашины сугалаанд яаж оролцох вэ гэж бодож байвал за лайвны дээр манайхаа яг сугалаа авах дансыг нь бичсэн байгаа. Мөн манай Grand Lotto цэг мн-ээр ороод сугалаагаа шууд авах боломжтой. Тэгээ та бүхэн маань хэдийн сугалаа авч болно. Энэ автомашины хувьд гэх юм бол дөрвөн дугаар хөтлөгчтэй маш ховор загвар. За энэ загвар бол яг зах зээлд бол илүү үнэтэй байдаг юм билээ. Харин та бүхэн энийг мянган төгрөгөөр өөрийн болгоод авах боломжтой шүү гэж хэлмээр байна. Маш гоё. Яг зөв. Дөрвөн дугаар хөтлөгчтэй яг энэ Lexus-ийн IS гэж загвар бол ховор байдаг гэсэн. Тэгэхээр яг байдаг. Гэхдээ ховор байдаг. Тэгээд манай Grand Systems-ийнхэн бол хайсаран байгаад оруулж ирсэн. За тэгэхээр би гоё тайлбарлаж өгье гэж та хэдтэй бодож байна. За эд мөнгөний хонжил сугалаа явуулах сангийн яамны зөвшөөрөлтөй Монголын хөрөнгийн биржид бүртгэлтэй буух эзэн буцах хаягтай Grand Systems-ийн за сугалаанд хэрхэн яаж оролцох вэ гэвэл нь шүү дээ. Ингээ харуулчих л. За. За, манайхан хараад аваарай. За, та утасныхаа, тийм ээ, Safari буюу Google Search хэсэг дээрээ Grand Lotto CMN, Grand Lotto CMN гэсэн вебсайтыг бичээд search-лээд хайчих. За, тэгээд хайнгуут манай Grand сугалааны албан ёсны ингээд вебсайт гараад ирж байгаа манайхаа. За, ингээд вебсайт гараад ирж байгаа. За, ингэнгүүт одоо идэвхтэй он журууд гэх юм бол Land 300 нэр төрийн баталгаа, том мөнгө том боломж 30 сая, iPhone 17 Pro 96 хувьтай энэ хагас өдөр азтангийн тодруулнаа. За, байртай Монгол хоёр өрөө байр 1 сая төгрөгийн азтан тодруулна. За, хүн бүрт одоо азийн сугалаа, үнэгүй сугалаа бас явагдаж байгаа. За, 500 мянган төгрөгийн хоёр азтан тодруулна. За, Lexus IS 300 SR2, тийм ээ. Одоо бидний саяны ярьсан машин байна. За, ингээ удахгүй болох тохирол мохирлгээ байж байгаа. За, хэрхэн яаж оролцох вэ гэхээр шууд оролцох гээд байгаа биз. За, шууд оролцох дээр дарлаа. Энэ дээр та утасныхаа дугаарыг хийнэ. За, ингээд утасны дугаараа хийлээ. Дараагийнх гэдэг товчийг дарлаа. Та сугалаа худалдаж авах тасалбарын тоо ширхэг гэж сонгоно уу? За, 5 ширхэг сугалаа авлаа. За, ингэнгүүт 5 ширхэг сугалаа 150 мянган төгрөг таны утасны дугаар гарч ирнэ. Утасны дугаараа тулгана. Дараагийнх дээр дарна, төлбөрийн хэрэгсэл гарч ирнэ. QR төлөх үү, банкаар төлөх үү, тийм ээ. За, QR төлөхийг сонголоо. За, ингээд гараад ирж байгаа. За, санамсаргүйгээр сонгогдсон таны азийн дугаарууд. За, мэдээж хэн нэгэн одоо суугаад балаар бичээд ч юм уу гараараа бичээд таны азийн дугаар илгээдэггүй. Програм автоматар рандомоор таны азийн дугаарыг боловсруулаад таван оронтой азийн дугаарыг илгээж байгаа. Ингээд Хаан банк одоо банкны хэрэгслүүдээ сонгоод төлбөрөө төлчихнө. Ингээд тун удахгүй тань руу мессеж очино, сугалаа шалгах линк очино. Дээрээс нь НӨАТ-ын баримтын дугаар тэр мессежтэй чинь хамт очноо. Ингээд та ерөөсөө Grand Systems-тэй нэгдчихнэ. А эсвэл энэ live-ны одоо pin post-н дээр байж байгаа дансны дугаараар бас гоё оролцоод сугалаагаа худалдаад авах боломжтой. За, ойлгосон байх гэж найдаж байна. За, манайхаа өдрийн мэнд ээ бүгдэнд нь дөнгөж live үзэж байгаа хүмүүс байх юм бол за эд мөнгөний оножин сугалаа явуулах Grand Systems одоо сангийн яамны албан ёсны зөвшөөрөлттэй үйл ажиллагаа явуулдаг ийм компани байгаа. Манай компани. Тэгэхээр 30 мянган төгрөгөөр Land 300 машинтай болох боломж байна. Харин та сугалаагаа авсан уу? Яг одоо сугалаагаа авцгаая, зүрхээ дарцгаая, тийм ээ. За, тэгээд 300-ыг гоё харуулъя. За, ингэ байж байна. Тэг километртэй банк дүүрэн бензинтэй банк банкын дүүрч гисөө ерөөсөө шууд танд өгнө. Дүүрэн бензинтэй өгнө. За, тэгэл одоо хөгжим гэх юм бол эндээсээ ерөөсөө бүх удирдлагатай Android том дэлгэц хөгжимтэй. За, мөн адилхан одоо машиныхаа руль дээрээс утсаараа ярих ч юм уу те хохиргоонуудаа хийгээд явах боломжтой. За, энд гоё speaker нь ингээ байж явах жишээний ямар нэгэн машин барьж явахтайгаа заавал нэг гараараа утас барьж одоо хүнтэй ярихгүй байх нь байна. За, люктэй. За, арьсан салан суудалтай. За, тэгээд өвлийн одоо 4 зуны 4 дугуй нь бол хойноо байна. Өвлийн дөрвөн дугуйг нь тавьчихсан. Суудлынх нь гялгар мялгарын чуулж амжаагүй ийм сайхан машин бол одоо хүлээж байна. Тэгээд манайхан гоё машинаа аваад сугалаандаа идэвхтэй ороод ирээрээ. За. За, тэгэхээр одоо болвол эмэгтэйчүүдийн баяр, за тэгээд одоо цэргийн баяр гэдэг ингээ баярууд өгч байгаа тийм учраас та бүхэн маань эхнэрээ нөхрөө эсвэл өөрийгөө гоё шагнаад өөртөө гоё хөрөнгө оруулалт хийгээд ингээ юм гоё ланд 300-тай болох боломжтой. Үнэхээр таны амьдралд нэмэр болж чадна. Энийг та ингээ зараад байр юу ч болгож болно те. Өөрийгөө ингээ унаад нэр төрийн баталгаагаа болгож болно. За, тийм учраас та бүхэн маань ерөөсөө өөртөө энэ олгогдож байгаа энэ сайхан боломжийг ашиглаад сугалаагаа аваарай гэж хэлмээр байна. Тэгээ яг сугалаа авъя гэж бодож л байгаа бол яг тэр бодож байгаа яг цаг мөчтэй л авах юм бол магадгүй тэр чинь таны ингээ аз зад чинь ивээхийг бол таашгүй шүү дээ тий. За, тэгэхээр гоё сугалаагаа аваад эсвэл гоё 3 сарын 8-нд тий гоё ингээ азтнаа гоё тодруулаад. Тийм шүү дээ. Нэг ингээ гэр бүлийг баярлаад нэг гэр бүл рүү азын дуудлага хаягдвал бол үнэхээр сайхан мэдээ болно гэж хэлмээр байна. Нэг гэр бүлийн цаана мянга мянган хүмүүс баярлана тий. Гоё шүү дээ. Чи ер нь азтан яаж болно гэж бодож байна? Ер нь азтан бол яаж болох ёстой юм бэ? Азтан бол ер нь бол мэдээж бол сугалаагаа авч ижил азтан. Яг зөв тий. Тэгвэл ямар ч сугалаа аваагүй юу ч хийгээгүй зүгээр хий live үзээд эсвэл ингээд ийм тийм гэ коммент бичсэн бол азтан болохгүй. За, хамгийн гол нь юм бол сугалаагаа авч ижил азтан болно. За, тэр хүн хэдэн сугалаа авч болно. Нэг сугалаа аваач азтан болж болно. Эсвэл 5 10 сугалаа аваач азтан болж болно. За, тэр бол яг хүний асуудал. За, тэгэл яг мэдээж одоо ингээл. Сайхан. Залбираал те. Залбираал засал номоо хийлгээ залбирсан байхад бол алзахгүй байхаа гэж. Яг зөв. Сар шинэ болоод одоо дуусаагүй байна. Манайхан засал номоо одоо дуусаагүй байна. Одоо сар шинэ болоод дууссан. Одоо нөгөө нэг жилийнхаа засал номыг хийлгэж байгаа байх даа. Засал номоо хийлгэсэн үү? Засал номоо хийлгэхдээ бас гоё ёндоорох зүйлүүдийг гоё одоо хүсээрэй. Саяны тэр Хэнтийгээс CHR-ыг авсан залуу бол шинийн долоонд бурхан халдванд гараад за энэ машиныг би авнаа гэж залбираал. Тэгээд найзуудындаа байж байсан чинь ерөөс утсан дугаараа азтан болчихсон. Ийм байгаа. Тийм болохоор гоё залбираарай. Хүн ер нь тэгээд аливаа зүйлийг гоё магадгүй та яг одоо тэмдэглэлийн дэвтэр дээрээ за Grand Systems-ийн Land 300 би авна гэд бичих юм бол тэр мөрөөдөл биелдэг, тэр хүсэл биелдэг гэж байгаа шүү. Тийм болохоор та гоё тэмдэглэж залбирч бас нэг тийм зүйл дээр бас гоё байгаарай. Яагаад гэхээр хүн нөгөө нэг бүх зүйлийг дуудаж байдаг эсвэл гоё амны бэлгээс ачдын бэлэг гэж авна гэх юм бол авч байдаг, хийнэ гэх юм бол хийж байдаг, хүрнэ гэх юм бол хүрж байдаг. Тийм болохоор гоё тэгж тэмдэглэж байгаарай, бичиж байгаарай гэж бас та нартай хүсэх байна. За тэгээд Одоо гоё ингээд бодож байгаа гоё сэтгэгдэл те эсвэл ингээ манай хамт олонд хэлмээр байгаа үг эсвэл өмнөх азтан болсон хүмүүстээ хэлмээр байгаа гоё сайхан үгнүүдээ өнөөдөр коммент бичдэг өдөр шүү манайхаа. Яагаад гэх юм бол хамгийн гоё коммент бичсэн хүнд манайх одоо маргааш одоо бэлэг бэлгэнд яг бэлэн мөнгө өгнөө. Хамгийн олон шеэр хийсэн хүнийг хайж олж байгаад бас бэлэг бэлгэнд яг бэлэн мөнгө өгнөө. Яагаад гэх юм бол 3 дугаар сар тэр чигтээ одоо баярын сар байдаг. Тийм учраас манай хамт олон бол гоё коммент бичдэг хүн, гоё олон шеэр хийдэг хүн. За тэгээ гоё эерэг юм хүмүүстээ гоё бэлэг өгнөө. Топ фэндээ бас бэлэг өгнө. За тийм учраас та бүхэн маань амжаад одоо сугалаандаа оролцоорой. За тийм мөн гоё эерэг гоё сайхан үгийг нийгэмд гоё ингээд түгээж байгаарай гэж хэлмээр байна. Энэ үгээр дамжуулаад. За тэгэхээр энэ автомашинд одоо яг ингээд би бол одоогоор сууж шít те. Хэрвээ та яг одоо лайв үзэж байгаа бол өөрсдийгөө сууж ийн гэж ингэж гоё бодоо төсөөлөөд те нэг өөрөө авсан юм шиг тийм мэдрэмжийг өөртөө байнга төрүүлж байгаарай. Ер нь бол тэгж байж бас аз оддуудах байх. За манай нөгөө өмнөх 1000 төгрөгийн кроны азтны хувьд бол 25 ширхэг сугалаа авсан билээ. Тэгээ яг 25 дахь оронд таарсан. Хэрвээ тэр хүн 24 сугалаа авсан бол азтан болохгүй. А эсвэл одоо 26-аг авсан бол бас таарах ч байсан юм уу гүйж байсан юм тий. Тэр юм бол цаанаас нэг тодорхой хэмжээнд нэг утга учиртай байгаад байх шиг байгаа. За тэгэхээр энэ Land 300-ийн нэг сугалаа 30 мянга, хоёр сугалаа 60 мянга, гурван сугалаа 90 мянга. Тэгээ гоё өөртөө хөрөнгө оруулалт хийгээ, гэр бүлдээ хөрөнгө оруулалт хийгээд нөгөө сугалааг аваарай гэж хэлмээр байна. За тэгэлгүй яах вэ? Тэгээ мэдээж одоо азтан болсон хүмүүсийн гоё гоё сэтгэгдлүүд бол зөндөө их байдаг шүү дээ. Жишээлэх юм бол сая АЗ 142 CHR-ыг тодруулж байхад 2 сая төгрөгийн азтан тодорсон. Анх удаагаа ер нь сугалаанд оролцож үзсэн. Өөр ямар нэгэн сугалаанд ерөөсөө оролцож байгаагүй. Тэгэл 10 мянган төгрөгөөр 10 ширхэг сугалаа аваад тэрнээсээ 2 сая төгрөгийн азтан болчихсон гээл ярьж байсан. Монголд одоо Улаанбаатар хотод ажиллаж амьдардаг Увс аймгийн харьяатай сайхан залуу гэр бүл дөнгөж одоо жоохон нялх хүүхэдтэй ийм залуу гэр бүл бас одоо азтан болоод тэр залуу маань бас мөнгө аваад явсан. CHR-ийн азтан бас л одоо 15 ширхэг сугалаа худалдаж аваад орсон. Гэхдээ тэр <coughs> Хэнтийгээс сүүлийн машиныг 13 дахь машиныг хождог залуу болвол ерөөсөө юу яад юм бэ лээ. 2025 оноос манайх эд мөнгөний хонжил сугалаа явуулж эхэлсэн. Тэндээс эхлээл ер нь тэгэл 5 10 5 10-аар нь дам машины сугалаанд ороод байсан юм байлээ. Ер нь 13 10 10-аад машин. Одоо бид нар чи 13 дахь машинаа сая эзэнд нь тэр залууд өгөөд явуулсан. Өмнөх нэг 10-аад машинд нь бол бас тодорхой хэмжээний сугалаа аваад оролцсон гэж ярьж байсан шүү. За өөр юу байцгаан. За манайхан гоё коммент бичье одоо. За юу гэх вэ? Аз давалгаа явах уу? Нэг аз аз гэж сайхан дуудъя л да. Хүрээ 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 ерөөлөг гоё хайрлая. Амны бэлгээс ачдын бэлэг. Эсвэл миний машин шүү, минийх шүү гэд гоё бичье. За тэгээд та нартай бас лайвынхаа хажуугаар мэдээллийг өгөх нь зөв байх. Бид бүхэн 2026 он гараад цагаан сарын өмнөхөн гал морь жилийн өмнөхөн болвол байртай Монгол гээд хоёр өрөө байрыг бол оруулж ирсэн. 30 мянган төгрөгөөр бараг 3 400 саяын одоо байртай болох боломж байна. Тийм болохоор 30 мянган төгрөгөөр та сугалаагаа аваад ороод ир. Байртай Монгол одоо энэхүү хоёр өрөө байр нь 51.7 м квадрат Ярамгийн Сакура гээд хотхонд за тэгээд одоо гурван цонхтой ганц ч хүн амьдраагүй. Ерөөс ганц ч хүн байхгүй. Гэр бүлээрээ ч хүн амьдраагүй. <laughs> За ийм одоо байр байна. Тэгээд цоо шинэ дөнгөж ашиглалтанд орсон. Ийм байрыг бол одоо 30 мянган төгрөгөөр та бүхэндээ өгөх гэж байна. Тийм болохоор манайхан гоё сугалаандаа идэвхтэй оръё. Сугалаагаа авъя. Сугалаа авсан хүмүүсээс мэдээж азтан болно. Азтан болохын тулд яах вэ гэхээр та сугалаа авчих. Нэг сугалаа авчих, таван сугалаа авчих, хоёр сугалаа авчих. 8 сугалаа авчих, тэрийгээ дарчих. Тэгэл аз ивэнэ гэж байгаа шүү дээ. Аз ивээх өдөр ирнэ л гэж энэ мөөгийн тэгнэ ирэлгүй яах вэ? Аз бол үргэлж таны хажууд байдаг боломжийг л олж харах хэрэгтэй гэж байгаа шүү дээ. За гарч байгаад нөгөө машин руу орно. Нөгөө машиныг бас гоё харуулъя тий. За Ланд 300. За гадаа хэсэнд live явна. Гадаа нэг жоохон live явж үзье. Алив машиныг харуулъя. Машинаа харах уу? За машинаа харъя. За одоо like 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 like. Аз миний унаа шүү л гэж. За тэгэлгүй яах вэ Бат үлзий үлзий чиний унаа шүү. Аз ивээх болтугай сугалаагаа авцсан байгаа бол таныг аз ивээнэ шүү. За Lexus IS 300 бас л гоё юм аа. Унаж мунахад бас тухтай байна гэсэн шүү. Манай дүү гоё байна, гоё унаа байна гэж тэгчихлээ. За энийг явуулна да. Манайхан одоо азтан болоорой, сугалаагаа аваарэ, тийм ээ. Өгье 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 гэдэг байгаа шүү дээ. Өгье танд өгье, та ав, таны машин. Таны машин шүү дээ, таны машин. За. За би дүүд буцаах юм ахын аваад ярьж байгаа. За. Би нэг юу. За одоо нөгөө IS 300 дотор ороод ирлээ. За энэ автомашины хувьд бол 2016 онд үйлдвэрлэгдсэн, 25 онд орж ирсэн. За манай хамгийн гол онцлог нь одоо 1000 төгрөгийн автомашин тий, 1000 төгрөгийн автомашин юм чинь та бүхэн бас нэг санхүүд ямар нэгэн дарамт учруулахгүй, за мэдээж энүүгээр гоё 1000 төгрөгөөр автобусанд суудаг мөнгөөр гоё автомашинтай болох боломжтой. За энэ байна манайхаан. За ер нь автомашинууд таалагдж байна уу? 30 мянган төгрөгийн Land 300 харууллаа. 1000 төгрөгийн IS 300-ыг харууллаа. Энэ болохоор сэр 2 загвар 4 дугаар хөтлөгчтэй. Тэгэхээр одоо тэр загвар нь бол ер нь ховор байдгийн билээ. Ховор юм чинь манайхаан үнэтэй гэсэн үг. За энэ автомашин байна. За 1000 төгрөгийн автомашин штэ манайхаан энэ гоё Lexus-ийн машин оруулж ирсэн манайхаан. Тэгэхээр гоё гоё сугалаагаа авчи 1000 төгрөг юм чинь гоё өнөөдөр бүгдээрээ гоё 1000 төгрөгийн автомашинаасаа 5 5 сугалаа аваад давалгаалчих. 5 5 гоё сугалаа аваад давалгаалчих те. Бас гоё штэ. Сугалаа аваад автомашинтай болоод азын дуудлага аваад ч амьдралаа өөрчилнө, юу гэдэг өссөн унаад хэрэгтэй болно гэд айгүй олон сайн сайхан юмны дагуулах учраас та бүхэн маань гоё сугалаандаа идэвхтэй оролцоорой. За мөн мэдэхгүй зүйл байвал асууж болно шүү. Асуух зөвлөх зүйл бол одоо зөндөө байна. За одоо бол 3 сарын 8 эмэгтэйчүүдийн баяр, 18 цэргийн баяр. Тэгэхээр гоё өөрийгөө шагнаад, эхнэрээ шагнаад, нөхрөө шагнаад гоё сугалаа аваад сугалааныхаа хонжоог гоё ингээ бэлэглэх юм бол маш сайхан бэлэг болно гэж бодож байна. За энэ автомашин бол үнэхээр таалагдчихж байгаа сте тий. Lexus-ийн машин тэр дундаа гоё залуус сонирхож өгөх байх гэж бодож байна. Үнийн хувьд 1000 төгрөг. Та Гранд Лото цэгийн мэлээ ороо сугалаа авах боломжтой. Эсвэл мань дансны гүйлгээ хийж сугалаа авах боломжтой. За энэ хоёр автомашин манайхаа ялгаа шүү за. За Land 300 бол Land 300-ын сугалаанд 30 мянган төгрөгөөр оролцох юм байна. А харин яг одоо миний сууж байгаа Lexus IS 300 гэдэг бол 1000 төгрөгөөр оролцсон. Энэ бол үнэхээр гоё машин та бүхэн ерөөсөө энэ 1000 төгрөгөөр энэ сугалаанд оролцсондоо ингээ ерөөсөө харамсахааргүй автомашин заа юу. Бүр ерөөсөө харамсахааргүй ийм гоё автомашин байгаа. За суудлын бүрээсний хувьд манайхаа арьсан юм байлээ. За энэ арьсан гоё суудал салоны хувьд бол ийм байна. За энэ бол 1000 төгрөгийн автомашин шүү дээ манайхаа. 1000 төгрөгийн автомашин. За дөрвөн дугуй хөтлөгчтэй, дөрвөн дугуй хөтлөгчтэй гэдэг чинь манайхаа маажна гэсэн үг. Дөрвөн дугуй ингээ зэрэг одоо маажна гэсэн үг. За тэгээд их гэрэл шүршигчтэй, гэрэл автоматаар шилжин, хажуу талын 8 талын саад мэдэрнэ. За тэгэл энэ толины энүүгээр бол хоёр талын хажуугийн саадаа мэдэрнэ. За ер нь бол маш их ухаалаг автомашин юм байлээ. Машин даган цагаан зураас юу байдгийг те урд машинаа дагах. За саад мэдэрч өөрөө автоматаар зогсох гэх ерөөсөө шиг заа юу. За тэгэхээр одоо бас та нартай гоё дахин нэг мэдээ хэлэхэд гоё коммент бичдэг өдөр шүү өнөөдөр. Гоё коммент бичсэн хүмүүсээс хамгийн гоё коммент бичсэн хүнд нь манайх маргааш бэлэн мөнгө одоо гардуулнаа. Хамгийн гоё коммент бичсэн хүнд, хамгийн олон share хийсэн хүнд одоо манай ингээд топ байна. Манай пэйж хуудасны топ бэнүүдэд ингээд гоё бэлэн мөнгө тараах учраас та бүхэн өнөөдөр яг одоо live үзэж байгаа бол сайхан урмын сайхан үгийг хэлчих, одоо бусдад хэлж болно, азтан болсон хүмүүстэй хэлж болно, манай хамт олонд хэлж болно, одоо амьдралд талархаж хэлж болно, нөөхдөө талархаж хэлж болно. Ерөөсө урмын үгийг манайхаа хүнд ч хандаж хэлж болно шүү дээ, тэ. За тэгэхээр сугалаа авахаа мэдэхгүй байна уу? Ер нь ингээ эргэлзэж байгаа зүйл байна уу? Асууж тодруулах зүйл юу байна уу? Яг одоо ингээ шууд live-аас. Асууж авдаг цаг шүү гэж хэлмээр байна. Яг зөв. Бид хоёрт гоё үг хэлж болно те. Аа, яг зөв. Бид хоёрын араасаас ингээ азтан болсон хүмүүсээ гоё үг хэлж болно. Азтан болно гэж бодож байгаа бол гоё үг хэлж болно тий. Гоё урмын сайхан үгийг өнөөдөр хэлдэг өдрөө. Хойд суудлан муудлан янзын юм байна уу тухтай. Би энийг голд нь суусан чинь таазанд нь тулаад байсан. Таазанд нь тулаад байна гэдэг. <laughs> Гоё байна энд. За, суудлын бүрээсний хувьд бол арьсан. Тэр нэг Арьсан суудал. Арьсан суудалтай. За, салоны хувьд бол карбон салон гэж явдаг юм байлээ. Би ч гэсэн авмаар л шүү дээ ийм машин. <laughs> Та нар юу гэж бодож байна вэ? Данс гэнэ. гэсэн байна. За, та Ланд 300-ын данс асууж байна уу? Эсвэл одоо энэ яг энэ автомашины дансыг асууж байна уу? Яг live-ны дээр бичсэн байгаа. За, хэрвээ та Ланд 300 Бямба юм уу? Тий. Эрдэнэбаатар Бямба данс гэсэн байна. За, Ланд 300-ын данс бол 52 22 14 66 23. За, 1000 төгрөгийн автомашиныхаа данс гэх юм бол бас дээд хэсэгт бичсэн байгаа. Энэ коммент хэсэгт бичсэн байгаа ингээ харагдахгүй. Хоёр автомашин маань данс хоёулаа өөр шүү. Энэ. Тэгэхгүй манайхаа Ланд 300-ын данс руу 1000 төгрөг мөгөр хийж болохгүй. За, 1000 төгрөгийн яг одоо миний сууж байгаа IS 300 автомашины данс болвол 52 22 14 66 тэг 1. За, гүйлгээний утга дээр манайхаа нэг одоо юу хэрэгтэй юм хэлье за юу. Утасныхаа дугаарыг зөв бичнэ манайхаа. Гоё утасныхаа дугаарыг зөв бичье. Утасныхаа дугаарын одоо нэг оронч буруу бичиж болохгүй штэ. Яагаад гэх юм бол тэр дугаар руу чинь азын дуудлага хийх болохоор гар утасныхаа дугаар дээр хянамгай хандъя. Гар утасныхаа дугаарыг одоо яаж болохгүй. За, энэ автомашины хувьд юм одоо сууж байхад бол суудал муудал ингээ бүх юм ингээ автоматар суудал өргөгдөн, нална юу гэдгийг те. За, тэгээд энэ салоны хувьд салон ухаалаг дэлгэцийг бол ингээ маузар энэ маузар ингээ удирддаг юм билээ. За, одоо ингэж удирдаж байна. За, ингээ удирдах. Өрүүл дээрээсээ бас ингээ удирдчиж болдог юм билээ. За, өрүүлний хувьд бол ийм байна. За, Эрдэнэбаатар Бямба 1000 төгрөг шүү. Яг одоо энэ автомашин бол 1000 төгрөгөө. Та хэдэнд сугалаа авч болно. За, харин за энэ манайха вебсайтаа Grand Lotto гэж заагаад өгье те. За, манай энэ одоо энэ Safari Search дээр Grand Lotto гэж бичнэ. За, эсвэл яг одоо энэ live хийж байгаа пэйж хуудсан дээр манайхаа одоо Grand Lotto цэг мн гээ манай веб байгаа шүү. Линк нь байгаа. Линк нь байгаа. За, энэ одоо 300-ын сугалаа байна. 30 сая инч сугалаа байна. 17 Pro байна. За, манай 17 Pro за мөн саятан сугалаа бол хамгийн хурдан дүүрч явдаг. За, та нартаа яг гоё live үзэж байгаа хүмүүстээ гоё хэлэхэд энэ хүн бүрт үнэгүй азын сугалаанд манайхаа одоо шууд орчихоо. Яг гоё live үзэж байхдаа орчих за юу. Шууд оролцох дээр дараад та зөвхөн гар утасныхаа дугаарыг л бичнэ. Тэгээ ерөөсөө үнэ төлбөргүй ямар ч үнэ төлбөр байхгүй шүү. Тэгээ яг энэ эдгээр бүгдээрээ адилхан шууд оролцох дээр дараал утасныхаа дугаарыг бичээл тэгээд шууд гүйлгээгээ хийчихнэ. Тэгээ та бүхэн гоё сугалаагаа идэвхтэй аваарай гоё азтан болъё. Үнэгүй сугалаан ч гэсэн гоё ёндоор л да яа тийм те ямар ч мөнгө төлөөгүй юм чинь гоё азтан болъё. А 1000 төгрөгийн энэ автомашиныхаа одоо сугалаанд оролцож азтан болъё. Ланд 300 та болъё. Ингээ бүх мэдээлэлээ гоё ингээ аваад азтан болъё шүү. Азын дуудлага авнаа. За, яг өнөөдөр яг ингээ хоёр машинаа зэрэг танилцуулж байна те. Аль автомашин таалагдаж байна? Ланд 300 гоё юм эсвэл энэ Lexus-ийн автомашин гоё байна уу? Аль нь та бүхэн таалагдаж байна? Аль нь илүү гоё байна? Гоё гоё урмын коммент бичье. Зүрх дарж гоё давалгаалъя. Айгуу гоё эерэг байцгаая гэж хэлмээр байна. За, зүрх даръя, зүрх даръя. Надад зүрх өгөөрэй. Бид хоёр зүрхээр булаарай. За, машина гаднаасаа харах уу? Гарах уу? За, гадаа жоохон. Яагаад гэх юм бол бид хоёр та нарын ингээ автомашиныг энэ чинь бид хоёрын автомашин биш үү? Та нарын автомашиныг ингээ танилцуулах гээд ингээ одоо харагдах байдал үзэгдэх орчноос ингээ аль нь гоё яах юм бэ гээд ингээ маш сэтгэл зүтгэл гаргаад ингээ үзүүлж байгаа шүү. За, манайхан гоё зүрх айгуу гоё зүрхээр ингээ болж байна. Үнэхээр гоё байна. За, 1000 төгрөгийн автомашины хувьд бол ийм байна. Дөрвөн дугаар хөтлөгчтэй загвараа. Дөрвөн дугаар хөтлөгчтэй маш ховор загварыг бид нар олж сугалаандаа оруулж ирсэн. Та бүгддээ өгөх гээд. За, энэ Lexus-ийн машин IS 300 сэр 2 загвар шүү. Одоо full option автомашин байлээ. Full option. Тэгэхээр ерөөсөө байхгүй 8 талын мэдрэгч, их гэрэл мэрэл автомат за тэгэл дохио мохио гэсэн бүх юм нь төгс. Ерөөсөө л төгс машин за юу. За, энэ Land 300 бол одоо гоё нэр хүндийн баталгаа штэ тий. Цоо шинээрээ 25 25 онтой. Манайх бол Мөнхадаагаас авсан. За, энэ машинтай бол ярих юм байхгүй, угаасаа Land 300 чи өөр ямар машин бэлээ те. Бүх юм тулцсан. За, өвлийн дөрвөн дугуйг нь одоо хийцэн байгаа. За, хойд талын багаажинд бол зуны дөрвөн дугуйнд байгаа гэл айгүй олон давуу талтай. Тэгээ салоны өнгө нь бол айгүй гоё. Юм гоё шаргал салонтой. Ийм гоё шаргал салонтой автомашин юмтай болноо. Энэ люк мүкээр бол янз юм байгаас тий. Энэ шаргал салон бол үнэхээр гоё. Үндсэн өнгө нь бол асфальтын саарл өнгөтэй. Аа, тэгээ дотор тал нь бол ийм гоё шаргал салонтой. Ланд 300-ийн өрөөл маш гээд Ланд 300-ийн одоо гоё дуудлага авнаа. Ланд 300-та болно шүү бүгдээрээ. За, Ланд 300-ийн төлбөрийг атгаад авна шүү. За, энэ автомашин бол үнэхээр одоо байгалийн гэрэлд бол үнэхээр сайхан харагдаж байна. Бид нар бол дандаа нөгөө гаражны гэрэлт хийгээд байсан. Тэгээ өнөөдөр бол гоё байгалийн гэрэлт яг гоё үндсэн өнгийг харуулъя гэж бодоод хийж байна. За, шалавч малавчинд бол санаа зовоод байх юм байхгүй. Азтай өөрөө энэ гялгарыг нь гоё хуулнаа. Тэгэхээр энэ ч одоо гоё. Ийм цэмбэр амьтан байна да. 30 мянган төгрөгөөр яах вэ, гоё ганц сугалаа авчээ л да тий. Гоё хоёр сугалаа авсан. Ер нь хэдэн сугалаа авсан болно шүү дээ. Ер нь сугалаанд оролцож л байвал тэгэл азийн дуудлага авах одоо боломжоо нээж ийн гэсэн үг ээ. За, энэ одоо шинэ дугуй мугуй гэдэг чи одоо ийм ингээ ууц сав баглаа боодолтойгоо юм шүү дээ тий. Гоё зуны дөрвөн дугуй нь энд байна. Өвлийн дөрвөн дугуйг нь хийцэн байгаа. Сугалаандаа ерөөсөө 30 мянган төгрөгөөр оролцноо. Нэг хүн хэдэн ч сугалаа авч болно. За, тэгээ гялс дүүргээ хаячих юм бол гялс азтангаа тодруулаад тэгээ шууд азтандаа хүлээлгэж өгье гэж бодож байна. За, гоё шеэрлээ, хамгийн олон шеэр хийсэн хүн, хамгийн олон гоё гоё эерэг коммент бичсэн хүнд маргааш манайх бол бэлэн мөнгө өгнө гэдэг байгаа шүү дээ. Маргааш бол студиэс бэлэн мөнгө өгнөө. За, 300 бол угаасаа 300 байна. Манайх бол Мөнх хадаагаас авсан. Тэгээ энэ автомашиныг хожсон хүн нөгөө Мөнх хадаагаас сервис оношлогоо, тос солих үйлчилгээ мүүлчилгээ бүгд одоо дагалдаж ирж байгаа шүү гэдгийг бас хэлмээр байна. За. За. За, өдрийн мэнд ээ, бүгдээрээ сайхан асуух зүйл байвал асуугаарай. Эд мөнгөний хонжил сугалаа явуулах сангийн яамны зөвшөөрөлтөй Монголын хөрөнгийн биржид бүртгэлтэй бүх эзэн буцах хаягтай Grand Systems-ийн одоо хоёр автомашин харагдаж байна. За, хоёр машин. Бас гоё харагдаж байгаа биз? Яа яа. Янз юм аа, янз. Эмэгтэй хүн ч унсан, эрэгтэй хүн ч унсан, аав ээж, ах эх ч унсан хамаагүй. Энэ бол янзын шүү. Суман гэрэл мэрэл энэ тэр бол хачин гоё харагдах юм уу? Яа яа. Lexus IS 300, Land Cruiser 300. За, ингээд одоо болоод явчих шүү дээ. За, тэгээд эзэнд нь өгье. Энэ хоёр машиныг бол яаралтай газ эзэнд нь өгчий. Та нар маань сугалаагаа аваад ороод ир. 1000 төгрөгийн сугалаа бол газ дүүрчдэг. Бидж байгаа манайхан бол ерөнхийдөө газ авчдаг. Би үргэлжлүүлээд одоо Land 300 бол 3 сарын 8-ны өдөр азтан тодруулчихъя гэж бодож байна. За, тэгээд лайвын төгсгөл гоё мэдээллийг бас та бүхэндээ хүргэнэ, тийм ээ. За, тийм болохоор гоё лайвтайгаа хамт байгаарай. За, тэгээд хэрхэн яаж оролцох вэ гэвэл та утасныхаа Safari буюу Google хэсэг дээрээ за тэн дээрээ Grand Lotto CGMN гэсэн вебсайтыг бичээл серчлээд ороход манай вебсайт руу орчихно. Тэн дээр бол идэвхтэй хонжууруудын мэдээллүүд байгаа. Мөн одоо 52 22 14 66 23 гэсэн дансны дугаар руу та бас юу яах боломжтой. Мөнгөн дүнгээр шилжүүлээд нэг сугалааны 30 мянган төгрөгийг шилжүүлээд Ланд 300-ийнхаа сугалаанд оролцох бас боломжтой гэдгийг бас та бүхэндээ хэлье. За, тэгээд дээрэс нь одоо энэ машиныхаа сугалаанд оролцъё гэх юм бол 52 22 14 66 тэг 1 гэсэн дансны дугаар руу 1000 төгрөг шилжүүлээ гүйлгээний утга дээр утасны дугаараа бичихэд орно. Эсвэл Grand Lotto CGMN гэсэн вебсайтаар зочилж ороод сугалаагаа худалдаад авчих боломжтой. Оролцох гэдэг дээр дарлаа. Утасны дугаараа хэлээ. 5 алхам байгаа. 5 алхмыг дарж ороод сугалаагаа авчих шүү. За л гоё шеэр явъя манайхаа шеэр явъя. 3 цаг за 3 жоохон өнгөртөл лайв хийнэ. Мэдээллүүдийг хүргэнэ. Машиныг өгнө, машин харуулнаа. За, өнөөдөр гоё нартай гоё өдөр байна. Тэгээд машины сайхан унаад гаргаад ирсэн. Гаражаас гаргаад ирсэн. За, сайхан гаргаад ирсэн. Хийморийн сэргээж байна. За, хиймортой. жарганы сүрээр дарагч хэмээх гал морь жил сайхан гарчихсан байгаа. Тэгэхээр гал морь жил гарсан энэ сайхан босгон дээр бол та нар маань гоё, тийм ээ? Аз ёндоогоо үзээд, хиймороо үзээд, тийм ээ, морин жилдээ одоо хэр хол давхиваа үзээд азыг азаар мялаах хэрэгтэй байна. Тэгээ азыг азаар мялаалал бол тэгэл ерөөс ар араасаа танд аз бол үргэлж одоо дагаал явж байна шүү дээ. Азтай азтан болсон хүмүүс маань бол одоо манай тэр 2025 оны 9 сарын 20-нд азтан болсон Camry машины эгч бол нутгийнхан уулзаад багш нь алин азтнаасаа нэг адис авчий гээл тэгсэн. Гарт нь хүрээл за би танд багшаа азаа өглөө шүү гээл тэгсэн чинь багш нь шууд тэр одоо сумынхаа уулзалтан дээр азтан болсон гэж байгаа. Тэгэхээр ингээ аз гэдэг зүйл бол үргэлж одоо байж идэм байх шүү, байдсан байх шүү л гэдэг байгаа шүү дээ. За тэгээ бүгдээрээ одоо ажил төрөлтэй завтай зайгүй, тийм ээ. Улаанбаатарын химнэлд ингээл байж байгаа хүмүүс бол ерөөсөө энэ сайхан машиныг бол авах хэрэгтэй байна өө. Тэгээд одоо сугалаагаа аваад өөрсдийн болгоё. Өнөөдөр ч өстө гадаа чинь тэнгэр мэнгэр гэж сайхан байх чинь нэ. Гоё шүү дээ. За асууж тодруулах зүйл байх юм бол асуугаарай манайхаа. Асууж тодруулах зүйл байх юм бол гоё асуугаарай. Та нартай шууд гоё хариулаад өгнө шүү. За машин руугаа нэг ороо суучих. Опа. За. За машиныг бол маш цэвэрхэн эдэлж хэрэглэж байгаа шүү би тест. Айгүй цэвэрхэн эдэлж байгаа. Тэгээ та нарын маань машин та нартай өгөх гээд цөмөрөө бол одоо зорилго нэгтэй хүмүүс шүү дээ. Зорилго нэгтэй. Тийм болохоор гоё машинаа аваад энэ сайхан машиныг өөрийн болгоод тэгээд энэ гоё одоо Ланд 300 унаад явж байхад бас хиймэр юм аа. Сая бас бариад ирж байхад бас ай хааз мааз энэ тэр бол янзын л гоё сонсогдож шít. Их гоё сонсогдож байна. Их гоё машин бол одоо та бүхэнд өгөхөөр бэлдсэн байна. За Lexus IS 300 бол бас гоё машин. Тийм ээ? За асуух тодруулах зүйл байх юм бол манайхан гоё асуугаарай. Та нартай гоё асуугаад өгье. 3 цаг хүртэл цөмөрөө live хийнэ. За дөнгөж одоо орж ирж байгаа live үзэж байгаа хүмүүс байх юм бол эд мөнгөний хонжир сугалаа явуулах сангийн яамны зөвшөөрөлтөй Монголын хөрөнгийн биржид бүртгэлтэй буух эзэн буцах хаягтай. За дээрэс нь бид бүхэн бол хүний гар оролцдоггүй. За сугалааны одоо азын дугаар бол танд автоматар програм рандомоор бол сугалааны кодыг боловсруулад бол тань руу илгээдэг. За дээрэс нь бөмбөлгөний машинаар бол сугалаагаа явуулдаг. За ерөнхийдөө дэлхийн стандарт хаана явж гин, яаж сугалаа явагдаж байна гэдэг бүх зүйлийг харж байгаад бид бүхэн одоо бөмбөлгөний машиныг сонгоод бөмбөлгөний машинаараа одоо ил тод live аараа та бүхний өмнө сугалаагаа явуулж азтангаа тодруулдаг. За азтан болсон хүмүүс маань бол мэдж байгаа байх. Азтан болсон хүн одоо хэрвээ энэ live ыг үзэж явах юм бол гоё comment бичээрэй. Тийм ээ, гоё сэтгэгдлээ бичээрэй. Магадгүй одоо таны тэр гоё сэтгэгдлээс чинь нэг хүн, тийм ээ, азтан болоод таны сэтгэгдэлдээ like дараад зүрх дараад азтан болохыг үгүйсгэхгүй. Тийм болохоор гоё comment бичиж байгаарай. Би биендээ урмын үг хэлж байгаарай. За тэгээд бид бүхэн болвол одоо Land 300 автомашиныг 30 мянган төгрөгөөр та авах боломжийг та бол байгаа. За дээрэс нь 30 сая төгрөгийг бол та бас хожих боломж байна 30 мянган төгрөгөөр. Дээрэс нь хамгийн гоё зүйл гээд бол одоо манай Улаанбаатар хотод амьдардаг. За ер нь одоо Монгол улсад амьдардаг хүн болгон бол одоо бас Улаанбаатар хотод хөдөө орон нутгаас ирсэн ч гэсэн, тийм ээ, нэг сайхан дулаахан байр байж байхад бол хэрэгтэй. Тийм болохоор Grand Systems-ийнхэн бол энэхүү одоо морь жилийг угтаж байртай Монгол гээд хоёр өрөө байр 51.7 м квадрат Хан уулын одоо дүүргийн Ярмагт, тийм ээ. За Сакура одоо хотхонд бол хоёр өрөө байрыг бол та хэддээ өгөхөөр бэлдсэн байгаа. За тэрхүү хоёр өрөө байрыг бол та 30 мянган төгрөгөөр сугалаа худалдаж аваад оролцох боломжтой. 30 мянган төгрөгөөр сугалаа аваад одоо зах зээлийн үнэ нь 30-аас 40 саяын хооронд байгаа хоёр өрөө байрын цоо шинэ байрын эзэн болох боломжтой. Өмнө нь ямар нэгэн хүн ашиглаж амьдарч байгаагүй дөнгөж ашиглалтанд орсон цоо шинэ байртай болох боломжтой байна. Тийм болохоор манайхан сугалаагаа аваад ороод ирээрэй. За дээрэс нь iPhone 17 болон 1 сая төгрөгийн одоо азтангууд тодордог. Энийг бол 1000 төгрөгөөр та сугалаанд оролцох боломжтой. За тэгээд 1000 төгрөгөөр мөн одоо автомашинтай болох боломжтой. Энэ бол дэндүү гоё зүйл гэж би бол хувьдаа бодож байна. 1000 төгрөгөөр автомашинтай болно гэдэг бол дэндүү гоё тохиолдол байх. Аз байх гэж бодож байна. Ерөнхийдөө Монголд яваагүй зах зээлийн үнэ нь одоо нэг за. 30-аас 35-аас 40-өөс дээш одоо үнийн дүнтэй машинуудыг бид нар та бүхэндээ өгж байгаа. Тийм болохоор гоё азтан болоод автомашинтай болоорой. Ланд 300-г одоо унаарай, тийм ээ. Ямар хамаатай аз хиймэртэй азтай л байх юм бол Ланд 300 унаал явах нь шүү дээ. 30 мянган төгрөгөөр аваад. За тэгээд магадгүй машинаа унана уу, хайртай дотны хүндээ бэлэглэнэ үү, эсвэл одоо машинаа хожиж зарж борлуулад бизнесээ эхэлнэ үү? Энэ бол таны дур гэж байгаа. За тэгээд Grand Systems-тэйгээ гоё нэгдээд хамт байгаарай. За маргааш бол лайваараа топ фэнээ тодруулна. За тэгээд хамгийн их share хийсэн болон хамгийн гоё коммент бичиж байгаа хүмүүсийг 3 хүнийг тодруулж бэлэг бэлгийн дээр бэлэн мөнгөөр гоё урамшуулж та хэдтэй гоё бэлэг өгнөө, мөнгө өгнөө. Тийм болохоор гоё бас ороод ирээрээ, азтан болоорой, тийм ээ. Маргаашийнхаа live тай хамт байгаарай. Өдөр болгоны маань live тай мэдээ мэдээлэлтэй хамт байгаарай. Гоё гоё гэнэтийн бэлэг surprise ууд бол задарж байгаа шүү, тийм ээ. Тэгээд хамт л байх юм бол за тэгээ хамт байхаас гадна сугалаагаа л авчих юм бол тэгэл ер нь аз ёндоо гэдэг зүйл бол таны хажууд байх нь даа. За зүрх дарж байгаа, like дарж байгаа хүмүүстээ баярлалаа. Аль бол нэг зүрх дан зүрхээр болъё. За харъя, зүрх болъё, зүрх болъё, зүрх болъё. За гоё share хийгээрэй, мэдээ мэдээллийг хүмүүст хүргэе. Ганцхан одоо ганцаархнаа мэдээ мэдээллийг авахгүй шүү. Тэгэхээр хамгийн их share хийх юм бол тэр share хийсэн азтангаа бас бэлэн мөнгөөр шагная гэж байна. За. Тэгээ ер нь бол гадуур одоо маш олон сугалаа байгаа. Гоё байж зүрх дараа like дараад өшөө гоё байна. За тэгээ гадуур бол маш олон сугалааны газрууд үйл ажиллагаагаа явуулж байна. Сугалаанууд үнэнч байна, худлаа ч байгаа байх. Мэдээж албан ёсны зөвшөөрөлтөө зөвшөөрөлгүйг олон газрууд байх шиг байна. Гэхдээ та бүхэн бас бүх зүйлийг тооцоолоод төлөвлөөд судалж үзээд, тийм ээ, тэгж байгаад сугалаагаа аваарай. Мянган төгрөгөөр бол сугалаа худалдаж авахад нэг аймаар санхүүгийн хүндрэл буюу дарамт учрахгүй байх. Автомашинтай болоход 1 сая төгрөгтэй болоход iPhone 17 Pro утастай болох боломж бол байна, тийм ээ. За 30 мянган төгрөгөөр сугалаа худалдаж аваад Land 300 2 өрөө байр эсвэл одоо 30 сая төгрөгийн азтан болох юм бол бас одоо үнэхээр гайхалтай. Тэгэхээр та бүхэн маань бас эд мөнгөний хонжил сугалаа явуулах албан ёсны зөвшөөрөлттэй газрууд нь хаана байна гэж сангийн яамны одоо вебсайт руу зочилж ороод эсвэл Facebook хуудасаар нь ороод аль аль ямар ямар газрууд байдаг юм байна гэдгийг харж байгаад ингээд сугалаагаа худалдаж аваарай гэж бас та бүхэндээ хэлэх нь зөв байх аа. Манайх бол одоо албан ёсны зөвшөөрөлттэй, за хүний гар одоо хүний ямар нэгэн хүн одоо сугалааны дугаарыг тань руу илгээдэггүй эсвэл сугалааг хуйлж одоо хайчлаад шилэн хоргонд хийдэггүй, ил тод, тийм ээ, бөмбөлгөний машинаар ингээд сугалаагаа явуулж азтангаа тодруулдаг ийм газар байгаа. Хамгийн гоё зүйл нь юу вэ гэхээр НӨАТ-ын баримтыг одоо тань руу илгээдэг. НӨАТ-ын баримтаа бүртгүүлээд бас одоо НӨАТ-ээс азтан болох боломжтой, и баримтаас азтан болох боломжтой шүү гэдгийг та бүхэндээ хэлье. Мянган төгрөгөөр сугалаа авсан ч бай. За өндөр дүнтэй одоо мөнгөн дүнгээр сугалаа авсан ч бай. Та бас НӨАТ-ын баримтыг бол аваад азтан болох юм боломжтой юм аа. За 13-лаа 13 болцсон байх шүү. За миний дүү яриарай. Энэ одоо намайг харахаараа хүмүүс нь багасаад чамайг ярихаар харахаараа айгүй л ихсэж байгаад. Яг тэгж байгаа юм. За автомашин өнөөдөр бол хоёр автомашинаар танилцууллаа тийм. Манай дээр бол яг нээлттэй байгаа. За нэг нь бол 1000 төгрөгийн Lexus IS 300. За нэг нь бол 30 мянган төгрөгийн Land 300 автомашин. Хоёр автомашина өнөөдөр ингээд танилцуулж байна. За Land 300-ийн шаргал салон болвол ийм гоё харагдаж байна. Нарны гэрэл ч тэр юм уу, манай энэ Land 300-ийн гоё шаргал салоны өнгө ч тэр юм уу, үнэхээр гоё гэгээлэг гэрэлтэй харагдуулж байна. За тэгэхээр манайхаа одоо гоё live үзэж байгаа хүмүүс гоё эерэг коммент бичээд манайх бол бүх live ингээ постныхоо одоо комментүүдийг шүүж байгаад хамгийн гоё комментийг шалгаруулна. За мөн хэн өөр нь хамгийн их share хийдгийг тэрийг нь шалгаруулна. За топ бэний шалгаруулна. Ингээ гурван хүнд бол маргааш бэлэн мөнгө live аараа бэлэг бэлгэндээ бэлэн мөнгө бэлэглэнэ. За тэгэхээр та бүхэн маань гоё эерэг коммент бичээд гоё зүрхээр давалгаалаад share хийж бусдтай хуваалцаарай гэж бодож байна. За манай Grand Lotto цэгийн вебсайт дээр бол манай дээр нээлттэй байгаа олон сугалаанууд байгаа. Тэгэхээр та юу нь бол 30 мянган төгрөгөөр эсвэл хүсвэл мянган төгрөгөөр гээд азаа үзэх боломжтой. За манай Lexus IS 300 ингэж харагдаж байна. За ямар вэ? Энэ автомашиныг та ерөөсөө мянган төгрөгөөр өөрийн болгох боломжтой. За энэ бол Land 300. Land 300 бол янзын байгаа үстэй манайха. Тэг километртэй. Монголд яваагүй банк дүүрэн бензинтэй. За тэгээд Android хөгжим мөгжимтэй. Энэ манайхаа яарлагтай машин. Яарлагтай байгаа шүү дээ. Яаралтай машин гэдэг чинь гоё гоос. Ингээл одоо хуулга муулгыг хуулаал, энэ гялгар мялгарыг хуулаал, арын суудалных нь гялгарыг аваал ингээл те. За зуны дөрвөн дугуйтайгаа люктэй, люкээ ингээл эндээс онгойлгоод одоо ингээл хөдөө гадаа явхад ингээл салхилах нь байна шүү дээ та хэд. Яа яа. Ингээл одоо өрн дулаан цаг болж байна, зун болж байна. Хүйтний эрч цаашилж байна, хөхүүрийн ам наашилж байна гэж ярьдаг монголчууд маань. Тийм болохоор гоё энэ сайхан машиныг өөрийн болгоод аваарай. За тэгээ сугалаагаа аваарай. Одоо яг мэдэхгүй зүйл байгаа бол яг гоё live хийж болохоор коммент Тий. Мөнх цэцэг ажиж уу? За мөөги хаа эгч чинь бүх сугалаанд орж байгаа машинаас сугалаа байнга авч байгаа. Одоохондоо азтан болоо гэж авч л байгаа, азтан болно доо хөө, аз ивэг амжилт гэсэн байна. Баярлалаа. Танд бас азыг хүсье. За бусдад сугалаа хувь авахгүй байхад танайх яагаад хувь авдаг юм бэ? Үүний талаар мэдээлэл өгөөч гэнэ. Сүхбаатар Лхамсүрэн. За эд мөнгөний хонжил сугалаа явуулах сангийн яамны тусгай зөвшөөрөлтөй 10 гаруй компани байгаа гэж би танд хэлсэн, та хэдтэй хэлсэн. Тэгэхээр мэдээж бид хэд бас одоо улсдаа үйл ажиллагаа явуулж байгаа. За тэгээ Гранд Systems хувьцаат компани болохоор мэдээж бас бид нар үйл ажиллагаа явуулж байгаа учраас улсдаа татвар төлөх одоо үүрэгтэй байдаг. Тэгэхээр та бүхэн маань эд мөнгөний хонжил сугалааг одоо ямар хэмжээний яаж татвар төлдөг гэдгийг болвол вебсайтаар ороод зочилж ороод харчих боломжтой. Тийм болохоор магадгүй танаас одоо хувь авахгүй байгаа тийм газрууд бол албан ёсны зөвшөөрөлгүй газрууд бол байгаа байх. Тэрийг бас та бүхэн маань судалж үзээрэй. Манайх болвол эд мөнгөний хонжил сугалаа явуулах сангийн яамны зөвшөөрөлттэй. За тэгээд хөрөнгийн биржид бүртгэлтэй ийм газар байгаа болохоор ил тод шулуун шударгаар одоо сугалаагаа явуулдаг. Тийм болохоор улсдаа татвар төлөх нь бол зүйтэй болдог. Тэгэхээр тодорхой хэмжээний татварыг бол төлдөг шүү. За тэр нь бол таны одоо азтан болж байгаа хүмүүсийн тийм ээ одоо и баримтын дугаараар ингээд бүртгэгдээд та одоо улсад татвар төлсөн нэрээр явна. Бид нар бол татвар төлдөггүй байгаа. Таны одоо и баримтын чинь тэр татвар төлөгчийн дугаараар одоо ингэж татвар төлөгддөг байгаа. За тэр мэдээллийг бас өгөх нь зөв байх, асуух нь зөв байх аа. За Батцолмон авнаа гэсэн байна. Аваарай. Аз хүсье, аз хүсье, аз ивээх болтугай тийм ээ. Азтай одтой байх болтугай гэж та бүхэндээ гоё хүсэн ерөөе. За тэгээд өөр одоо асууж тодруулах зүйл байх юм бол асуугаарай. Эд мөнгөний хонжил сугалаа явуулах зөвшөөрөлттэй газруудыг бас сайн судалж үзээрэй. За тэгээд одоо мэдээж гадуур бол маш олон сугалаанууд явагдаж байна. Машины сугалаанууд, зөвшөөрөлтөө зөвшөөрөлгүй газрууд байгаа байх. За дээрэс нь одоо нөгөө нэг уурхайн гүнээс алт олборлож байгаа сугалаа, хөзөр сугалж байгаа юм хусдаг сугалаа муглаа зөндөө зүйл байх шиг байна. Гэхдээ ер нь бол албан ёсны зөвшөөрөлтөө нэг 10-аад 10 гаруй компани байдаг шүү. Тэр болгоныг судалж үзээрэй. За тэгээд одоо зөвшөөрөлттэй газрууд бол заавал мэдээж улсдаа татвар төлдөг шүү. Гэхдээ бид нар бол таны мөнгийг аваад байгаа биш таны татвар төлөгчийн дугаар дээр татвар төлөгдөж байгаа шүү гэдгийг бас танд хэлье. За өөр асууж тодруулах зүйл байвал асуугаарай манайхаа. За тэгээд 15 цаг 1 минут болсон байна. Би live ынхаа төгсгөлд нэг зүйлийг та бүхэндээ гоё хэлнэ гэж түрүүн амласан шүү дээ. Тэгэхээр одоо тэрийгээ бол хэлье гэж бодож байна. Манай Grand Systems-ийнхэн болвол бас нэгэн гоё зүйлийг одоо задалж байгаа 7 хоног бүр азтан тодруулахаар зорьсон. Энэ маань юу вэ гэхээр хүн нэг дугаараас одоо нэг 7 хоногт нэг л сугалаа худалдаж авах боломжтой. Хүн бүр азын сугалааг үнэгүй авах боломжтой. Цагаан сарын бэлэг болгож 3 дахь ээлжээ одоо энэхүү хөтөлбөрөөр зарласан байгаа. Одоо энэхүү юун дээр бол азын сугалаа маань явагдаж байгаа. Тэгэхээр бид бүхэн маргааш буюу 2026 оны 3 дугаар сарын 6-ны өдөр энэхүү одоо үнэгүй сугалааныхаа хоёр азтанг тодруулж 500 мянган төгрөгийн хоёр азтан тодруулах нэ. За эмэгтэйчүүдийн баярыг угтаж, олон улсын эмэгтэйчүүдийн баярыг угтаж, за мөн одоо сар шинийн бэлэг болгож тийм ээ Grand Systems-ийн хамт олон үнэгүй сугалааг зарласан. Тэгэхээр энэхүү үнэгүй сугалаандаа маргааш бол одоо хоёр азтан тодруулна. Ер нь бол 7 7 хоногоор ингээд азтан тодруулаад явах боломжтой гэж үзэж байгаа. Нэг утасны дугаараас 7 хоногт нэг л удаа үнэгүй сугалаа авах боломжтой болж байгаа шүү. Тийм болохоор та бүхэн маань энд гоё нэгдээрэй. Тэгээд үнэгүй сугалаанд оролцоод аз эндоогоо үзээд үнэхээр одоо үнэн байна уу, худлаа байна уу гэдэг зүйлийг үзээд тэрнийхээ араас нь та бас мөнгөн дүнгээрээ сугалаа авч болно тийм ээ. За мэдээж хардах эрх нь танд байгаа. Гэхдээ бид нар бол таны хардах эрхийг бол хязгаарлахгүй гэж бас танд бол. Би одоо live аараа хэлдэг ээ. Тэгэхээр маргааш үнэгүй сугалааныхаа азтныг тодруулнаа. Дээрээс нь топ пэнээ тодруулнаа. Одоо share азтнаа тодруулнаа. За, тэгээд дахиад хамгийн гоё коммент бичиж байгаа ингээд гурван хүнийг тодруулж тус бүрд нь гоё бэлэг бэлгийн дээр бэлэн мөнгөөр гоё урамшуулъя гэж зорьсон шүү. Тийм болохоор манайхан маргааш гоё live даа орж ирээрэй. Үнэгүй сугалаандаа одоо ороод аваарай. Үнэгүй сугалаанаас нэг хүн нэг л удаа үнэгүй сугалаанд одоо нэг сугалаагаар оролцох боломжтой шүү. Тийм болохоор оролцоод яа Азийн доогоо үзээрэй. Үнэгүй юм чинь. Тэгээд одоо 500 мянган төгрөгийн бас эзэн болох боломжтой шүү гэдгийг бас та бүхэндээ хэлье. За, тэгээд дээрээс нь маш олон одоо хонжврууд бол та бүхнийг хүлээж байгаа. Тийм болохоор гоё сугалаандаа идэвхтэй оролцоод аз ёндоогоо үзээд азтан болоорой гэж бас та бүхнээсээ хүсэх байна. За, live маань ер нь хэр удаж байгаа юм. За, нэг цаг хэрээтэй болцсон байгаа юм байна шүү нээрээ. Бараг л 2 цагт эхэлсэн юм шүү хоёулаа тий. Чинь түгжирч мөгжрээд жоохон яарч уу гэсэн чинь. За, тэгэхээр өнөөдрийн хоёр автомашины одоо аль нь танд таалагдж байна? Одоо Land 300-аас сугалаа авсан болон IS 300-аас сугалаа авсан бол энэ хоёр машин нь хоёулаа 300-аар төгссөн юм байна. Харин тийм байгаас Land 300, IS 300, 300 гэт тэ. Том жижигээрээ л ялгаатай. Ийм автомашин байна. За, яаж үнэгүй сугалаа авах вэ гэж байна. За, оргил яаж үнэгүй сугалаа авах вэ гэж байна. Тэгэхээр би ахиад та хэдтэй тайлбарлаад өгье за юу. За, үнэгүй сугалааг яаж авах вэ гэхээр маш амархан. Одоо ингээд харуулчихъя. За, өөрсдийнхөө утасны одоо Safari Google одоо юу гэдгийг те search хэсэг дээрээ Grand Lotto CMN гэдээ хайчих манайхан. Grand Lotto CMN гэдээ хайчих. Тэнгүүд албан ёсны манай вебсайт гараад ирж байгаа биз. За, энэхүү вебсайтн дээр ингээд идэвхтэй гэсэн хэсэг дээр нь болвол одоо бүх азийн сугалааны маань одоо хонжврууд харагдаж байна. За, ингээд одоо жишээлэх юм бол тийм ээ Land 300 маань харагдаж байна. Том мөнгө том боломж 30 сая төгрөг маань харагдаж байна. iPhone 17 97% та энийг хагас өдөр тодруулна. Хагас өдөр азтангаа тодруулна. За, энэ нөгөө нэг одоо байртай Монгол хоёр өрөө байр. За, ингээл одоо том өрөө, гал тогооны хэсэг тийм ээ. За, ингээд жижиг өрөө харагдаж байгаа шиг байна. Гал нойлын хэсэг харагдаж байгаа шиг гадаа орчин ингэж харагдаж байна. За, энэ бол одоо Яарамгийн Сакура отгонд 16 давхарт тийм ээ 2025 онд ашиглалтанд орсон ямар нэгэн одоо айл амьтан хүн амьтан амьдарч байгаагүй үйлчилгээ явуулж байгаагүй цоо шинэ байр байгаа. За, 51.7 м квадрат. За, ийм сайхан одоо байрыг бол азтандаа өгөхөөр бэлдсэн байна. 30 мянган төгрөгөөр та энэхүү сугалаанд оролцох боломжтой. Шууд оролцох гээд орчихно. За, энэ вебсайт руу оронгуут ингээд гүйлгэнгүүт хүн бүр азийн сугалаа үнэгүй гэж байгаа. 83% та явж маргааш азтангаа тодруулна. Энэ дээр шууд оролцох гээд утасны дугаараа хийн. Одоо энэ дээр жишээлэх юм бол өө зөлөг. Ингээл утасны дугаараа хийгээд ингээ утасны дугаараа хийлээ дараагийнх гэлээ нэг сугалаа авах хэрэгтэй. За, нэг сугалаа авлаа үнэгүй гэлээ тийм ээ. Ингээл авчих боломжтой. За, ингээд одоо сугалаагаа авах боломжтой байна шүү манайхаан. За, 1000 төгрөгийн сугалааг авах боломжтой. За, удахгүй болох тохирлууд iPhone 17 утсыг бол хагас өдөр тодруулна. За, энэ хагас өдөр маргааш 5 дахь өдөр бол хүн бүрт азийн сугалаа гэд энийг тодруулаад дээрээс нь топ пен, share азтан, коммент азтангаа тодруулчихна. За, тэгээд дээрээс нь одоо манайхын вебсайтн дээрээсээ өмнө тохирлуудыг одоо үзье гэх юм бол шууд эндээс ингээл одоо Toyota CHR одоо бидний АЗ 142 буюу 13 дахь автомашины азтан тодорсон live ыг үзье гэх юм бол шууд ингээл шилжээд орчихно. Тэгэл эндээс ингээл одоо та хэрхэн яаж явагддаггүй гэдгийг ингээл үзчих боломжтой. За, Facebook page хуудас байгаа. Манай Facebook page хуудас бол 92 мянган дагагчтай Grand Systems. За, GSC Grand сугалаа. За, тэгээд энэ дээр бол ингээд одоо бүх мэдээллүүд маань орж байдаг. За, мэдээж эндээс та бүхэн маань постуудаа хараад мэдээллүүдээ аваад ямар сугалаа яаж хийж ийн гэдгийг мэдчих боломжтой Facebook page хуудас маань бас байгаа шүү. За, ингээд одоо сугалаандаа оролцох боломжтой байх нь ээ. За, маргааш бол тэгээд одоо үнэгүй сугалааныхаа хоёр азтан тодруулж 5 500 мянган төгрөгийн хоёр азтан тодруулна. За, мөн дээрээс нь топ пэнээ тодруулна, коммент азтнаа тодруулна, share азтнаа тодруулна. За, ингээд дэд мөнгөний хонжил сугалаа явуулах сангийн яамны тусгай зөвшөөрөлтэй Монголын хөрөнгийн биржид бүртгэлтэй Grand Systems-ийн ээлжит live за үндэсний цэцэрлэг хүрээлэнгээс та бүхэнд хүрлээ. Land 300 автомашин болон Lexus IS 300 автомашина та бүхэндээ харуулж танилцууллаа. Land 300 автомашинд одоо 30 мянган төгрөгөөр сугалаа аваад оролцох боломжтой болвол Lexus IS 300 машинд бол та 1000 төгрөгөөр сугалаа аваад оролцох юм боломжтой байгаа. За, ингээд. Live өндөрлөх үү? За, тэгээ ингээ та бүгддээ аз хүсье. Бүгдээрээ сугалаандаа оролцоод азийн дуудлага аваарай гэж хэлье бүгдэнд нь. За, тэгэлгүй яах вэ? Дуудлагыг бол аваарай. Бид нар бол таныг дуудлаа шүү. Тэгээд мэдээж сугалаа авсан хүнээс аз нь тодордог. Сугалаа авсан хүн болгон азтай одтой байдаг. Таны авсан сугалаа магадгүй та азтан болоогүй бол хэн нэгэн азтан болж тэр хүнд одоо гоё өгж байгаа таны аз жаргалын цацал болж, тийм ээ, тэр хүний цаана мянган мянган хүн баярлаж, нэг айлыг машинтай, нэг айлыг байртай, нэг айлыг сая төгрөгтэй, нэг хүнийг iPhone 17 утастай, тийм ээ, 30 сая төгрөгтэй автомашинтай болгох тэр боломжийг та нар маань бие биендээ олгож байгаа. Тэгэхээр зорилго нэгтэй хүмүүс цөмөөрөө. За, тэгээд дээрэс нь хэлэхэд хэрвээ та азтан болох юм бол мянган мянган хүмүүсийн гоё сэтгэл зүрх шингэсэн гоё одоо азийн хонжуурын эзэн та болох юм шүү гэдгийг бас та бүхэндээ хэлэх нь зөв байх аа. Ингээд одоо бидэнтэй хамт үргэлж одоо байдаг та нартаа маш их баярлалаа. Азийн тэнгэр та бүхнийг минь өн мөнхөд ивээж явах болтугай. Тэгээд маргаашийнхаа азтан тодруулах live аар эргээд уулзтлаа. Түр баяртай. Баяртай.